Дэлгэр зун бүр Монгол наадам эхэлдэг. Тэр зундаа үргэлж нэг зүйл үлдээдэг. Өглөөний салхи, дээлний өнгө, хүүхдийн догдлол, энэ бүхэн баярын нэг хэсэг биш. Өв соёлын нэг хэсэг. Зарим зүйлсийг номоор сурдаггүй, харж сурдаг, дагаж сурдаг, хамт байж мэдэрдэг. Наадам бол инээд өвлөгдөх өдөр. Хүндлэл өвлөгдөх өдөр. Монгол хүн байх ухаан. Үеэс үед дамжих өдөр. Хэзээ нэгэн цагт хүүхдүүд энэ өдрийг санахгүй байж магадгүй ч нэг үнэр, нэг дуу, нэг инээд, нэг харц сэтгэлд нь үлдэнэ. Нэг өдөр тэд ч бас наадмын тухай биш, Монгол хүн байхын тухай ярьж өгнө. Өвлөгдөх үнц нь хамтдаа бүтээх дурсамж. Сайхан наадаарай. Хантөгөл хотхон.